Арангай баялалтаа бид нар нэрээ мэдчих юм байна. Зан шилгалтаа чи. Үдийн яг ханаас ирчихэж болохоо. Одоо хэдэн километр цагийн хурдтай байна. За тэндээс боогоо ирчихсэн шүү. Одоо ер нь маш их баг явж байгаа. Толгой төртөн дэр зогсчихвол одоо вагзал руу. Наа за дан толгой явж гинөө. Яг хэрэгтэй шифхи өгөх үү гэдэг нь. Дараа энэ сарвчил царж ямаар байлаа. Гэс юм барыг боогоод гүйж харчаад ирүү таар юм шиг. Машины үстэй айлддаг юм л шүү дээ тэ. Оо наа за хамаад байна. Одоо янзын зогсдог гэсэн шүү. Аа тэгээд тэр нөө машинаас тастал болдог тэ. Олон жил байрсан тэ. Наа уу. Өмнө нь нас. Тохон гэдэг чигээр явж гэнэ гэж бодлоо шүү. Сайн ийш явж байгаа шүү. Чөл төрсөн нутг энэ да. За одоо хаа нүрэв? Яг аймгийн төвийнх нь эмнэлэг дээр. Гого бас энд юм уу? Гого яг аймаг дээр юм уу? Тамир дээр юм уу? Мэдэхгүй ба. Тамир дээр юм шиг санагдаж байна. Яаж вэ? Шарс уу? Ой, жаа. Сайн уу? Сайн гэдэг юм уу? Анаа нүүг нь мессеж ий. Заранган цихэртэй. Гүү, цэцэрлэг. Цэцэрлэг үү? Аа, цэцэрлэг. Заранган аа. Дахиад ихэл. Заранга манай энэ банда гээд дүү байгаа. Одоо наранган эмнэлгийн урд очно, шорон дэр гэхгүй л болохгүй гэдэг. Замд үзүүлсэн чинь тэг чи. Тэг бөөндөө би бас хиймрээс хэрэгэ гэж бодоод бас ч юу. Төрвэй гэж бодлоо. Бас юу урд утга хэрэг давах ярьж байна бас л. Нэг үс бондоо. Тэг бонд одоо ингээ хүүхдтэй эхнэртэй ингээ бүгдээрээ явж байна манайх ч гэдэг. Яг ингээ хөрвөөгөө хөрвөөгөө явчих таар. За ингээ юу цэцэрлэг те. Чи хөрвөө хийж яадаг гэдэг тийм л байна гэсэн юм. Ястмэлхийн хэлбэртэй тий бас. Тэгээ болгоо олч нөгөө нэг дэлхийн төлөө Монгол төлөө барай дэлхийд байгаа ганц зул өргөдөг бол шүү дээ. Зул өргөдөг үү? Тий. Зул хийж нөгөө нэг бетоний өмнө өргөдөг байхгүй. Уулын. Нөгөө төмсөнд шаардсагээ нөгөө юу вэ? Аа. Монгол ганц зүг дэлхийд ганц зүг юм даа. Ямар ч зул өргөдөг бол. Хүмүүс айгүй хэрж зул өргөдөг шүү цагаансаар яа. Аа хамгийн дээр өргөсөн сайн гэх хүмүүс ч ингэж бетоний урд өдрөө Аа энэ ч нөгөө нэг юм яах вэ? Эйгүү их эйгүү аа гэдэг шиг байна. Тэгсээр байна. За, ойртож очиод нэг сайхан зур дарна. Сүмөр дарах үү, дарахгүй л үү? Аа сүмөр. Аа нэг уул руу өгсдөг сүм. Отойд энэ дөр очиж үзэхгүй юу? Хальтгүй бүгд ганц хоёр зур дарчаад байна. Юу ихтэй юу очиод, бүр очиод тэгээ цаагаар ууж хоош эргэл. Зүг зүг. Эх гоо. Шаруулаач. Яна чи. Хөөе. Хэзээ ч юм. Та зүгээр үзв. Таа мэн дүр яхуулмаар бай. Заамаа бүтээх гэсэн. Юу юм уу чаатач? Хамрын суудлыг. Амрын сотын байх гэж байгаа юм аа. Аа, тэт тэт. Бууж та. Энэ үхтэй зэрэг явах хэрэгтэй. Яг ингээд тусч
За тэндэс тарч. Зингсгэл энэ бүр. Зилж хүртэл энэ. Электрон хийлэн мэл тавьчих та хийж юм бол арай л энэ дээ сүүлийн үеийн халаад байгаа биш. Тиас. Дуга ардаа гэр. Хурцаг ажлыг энэ нь авсан. Үүлж яваалаа. Үүлж яваад. Тэвэрс үүрэн хийсгүү. Чамаг хайж байгаа орны энэ бүр 2-3 ч талах гараад байгаа шүү. Голдож хилэгдэл. Энэ том талхаар минийхэн торон дээр хөдөлчин гэж байгаа. Өө хөрчин гэж байна. Арай өөр их байх шүү. Өдөр дүү өөр төл нөчхөн байж байгаа. Тэр яг гоомстой баталтай. Энд өөр нүд. Үй тоо төрөж байгаа. Яах яах яах. Ийш суучих чинь энэ суу. Ой та гоё. Үгүй ээ үгч. Дээмэ. Миний сандрах жоохон чадахгүй маа. Араа метр хатдаар их юм уулаад наа. Аргалаа гаруул өсөөд байгаа хөө. Ой. Өсөж байгаа хөө. Миний жоохон харгал. Харгал их зөөр идэж юм. Хар өөрөөр бант идэх байх гэвгүй. Буруугаа идэж нара тэмээж агнаа гэх юм байна. Тийм. Тэгээд ээ чинь байна байна тэр над чинь дугуй болчих юм анаа бүгэ. Юу би яг байна.
Ану маму чашаш нөгөө ану гэдгүн хоёр юм өгдөг. Ану ч одоо том ажиж болч. Ну энэ дэс хаашаа орох юм. Яаж юм бэ? Надо не знать, что им хочется. Дорог. Аллилуйя. Очень мне тут что-то любит. Улинаю. Литко, на? Ах,
Одоо нэг шээ шүү. Манай хүүхд өдөр памперс идэхгүй сте нэр өврөөр нэг шээгээд алхтаа хувцсны ширв. Мангар хэмэлттэй. Гаар хэмэлттэй. Хэрнээ л хэнээл памперс чинд яваал. Яг юм нэрэт амар явдаг. Памперс зэрлэр юм. Би ч амхандаа өмдөн дээрээ шээлгээд тосч нэг үзэл гол. Нямагчтай амар тий. Харин сэтгэлтэй тий. Тотуу асуу. Яа. Хамаа нэг маш атаач чи. Би өөрөө чадахгүй ш татах чи. Ий чи яаж басах вэ? Мөн тасруулаа гэсэн хаанаа дэн тасруул. Яаж чадах вэ? Ээди энэ яаж чадах вэ? Дүрээ. Оо тэгээ ашиг. Тэгээ анаа бас биш ээ нөө. Энэ махад дээр зүгшил юм оруулах юм. Сүүл. Энэ хаад болдон болоос ээ. Хүүхдийг үсгээ. Үтэ хачих уу? Яа. Энэ жоохон зөхгүй гоо. Сандар. Тэ юм шиг наа. Яа би бошоо. Хар хорин дээр л сэрдэж штэ. Нилсэн тасархаа гэж бодсон чи хар хорин дээр явчихий. Бид дээр гарсан болдог ико мохоч. Тай тэгээ жаваа ирсэн тас юм болоо гэж бодчихлаа. Тас өрөмөр унтаагүй. Тас өрөм багтлаад унтаагүй. Шүгэ тавьчихсан л ах юм. Тий, багшгүй ажилласан. Яг үсчихсэн. Өглөө үүгээр их босоод юм идэхгүй байх шиг байна. Замдаа нэг л яваг уу. Сүүж өгөө. Шүгэ дүүшгшэн мэй. Цуу уу гэсэн үг. Дүүшүү. Мон баттан. Мон ана. Махын бүсгэлийг хэлтрүүл. Мандах хэлхийг өгдөг юм байна. Энэг дүр үсгсэн. Мөр үсгсэн байж таа. Надраагаа дүү. Адрааш юм. Наадс нь бол сууд. Аав но. Яаж болох вэ? Би ашиг. Аав л гэдэг юм. Мэн мэн ингэ. Зогсохгүй нөө. Гонц дээр зогсож охиндо баттай өчөхгүй нөө. Харам чи чи. Харин бүр сэжиндөө өрөндөө 8-8 өгөхгүй яаж юу хүүхдээ. Лантаан дээр юу өрөндөө. Мөрө. Үгүй ээ. Ийч яхан суу нүдтэй бидний юу авчихсан. Яг. Бид тас идэхгүй мө. Бид тийм. Халуун цай. Тэр би баг хийх гээд идчихлээ шүү. Халуун дээр нь л идэхгүй л зарчихсан. Бүрийн тас хурцхаар уунаар зарж өгөөч. Би идчихээ. Чиний ганц идчихгүй мөн. Дуусна шүү. Хөрчөөрөө наачих дээ. Бандаа би тойлоо дуусчих. Би ч бас нэгэн л зулсаа. Харин машин ч онгоо юм уу? Ганц идэх үү? Хөө хөө. Улааны жигэнд дурш юм аа. Хүмүүсийн бас өөр өөр амттай. Ээжэнд бас яг л нэг юм амттай. Өөрлөл мөрлнөөсөө тий хийж байгаа. Уулын гурал мөрлөл бий л хийж байна. За ямар юм амттай. За цаашлан ган дээр нэг цай чимчих үү? Анаг идүүгүү. Анаг идүүг үлсгөөл дахиад байгаа юм. Ямар болсон юм бэ? Тэгэхээр бантам нантаа өгдөшгүй нэг хинт гац хэлий. Наад зүгээр өөр хүн авахор үйлээ. Тийм яггүй. Яаж чи гэх юм. Бааш. Тэгсээ юу н өгдөөд байгаа юм бол нэг юм н өгдөг юм шиг ойлчих. Ээж чи гоор аашти. Тийм. Бавар юм байна. Юу яа, нэг цагаан цагаан хараа. Оо ма. Тэр чинь бас хүүхдээ бас жоохон зөнгөр хайх зүгээр юм. Гэхдээ бас ингээд дагаж өглөө чаллаад зүгээр. Мөөмнөөс нь гаргачтээ юм уу гэсэн чинь. Зуны цагт юм гэмээдэг гэдэг юм. Үл нэгтээ бас жоохон туурсан байгаа. Тийм дээ туурсан болохоор тийм үү гэдэг. Амар хөдөлгөөд ёо. За дааш. Тийм дээ уу гэдэг үү гэдэг юм. За дааш. Тамаа. Дааш л үү. Гацсан дээр тэр муха таарсалдаа сая тэдний хөтөн биш амар хөтөн биш тий. Хөтөн бороороо. Илсэн өдрөө харин голын цагтэр хаосан байна. Бид хоёр л дулаан юм аа. Үгүй юм байлээ шүү. Ботлон үзээ авсан чи халууц. Чи чи хотод амир хүүдүүд нааша гарчсан чи халууцаа л гэдэг. Жохон жохон. Өдөр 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 яг амир хүүдтэй харсан. Дороо ороо. Дутталсан.
Манай ахш дүн хэмэлдэж штт. Цөм уух осуугаад бол. Цөөрөөс өгөл болоо. Өөрө барьж байгаа л гогсоор ашигч. Одоо шейх болж байгаа даа. Мм, энэ би. Тэ, өөрөж харагдсан. Сараг уусан л да гал дээр. Амуу зовлох юм аа. Гал дээр хойно. Ой, ээд нь босоо явчих уу? Ээд нь босоо явчих. Өөр явах гэж босоо яаж үзсэн юм. Мм. Чипсээ. Тэг юм. Ой. Унгаа ичих. Оо. Яа ч бас цаатан үнэ тоох юм яаж вэ? Йоо, чи цааш гэдэг шиг юм аа. Чи цааш гэдэг. Маач юм яа. Муу мэдх юм болоо над чи яах юм бол. Энэ ихтэй л ах шиг. Амтай ангаа ингээд л. Тий. Амтай ангаа ингээд л. Чи хараг атсан шүү. Тэгвээ зурм авах ингээд намууч юм уу гэдэг багц. Миний цар унтсан биш. Унаад л шүү. Билгүүгээ чааж ир зурм алдав. За сахалчихлаа. Аа миний ах. Зориг нөгөө хэдийг орж ирэх тайланд тоглож байгаа. Ой хүн шүт гац шүт биш гэсэн бодоодлаа гэх шигтэй. Өөр энэ дэлж багад өг бол юм. Хай тааш дүү. Өөр зүйл сайхан. Андра. Йоо, чандрын. Андра. Өмнө юм хэвээн. Агаарчтай хөөхтэй. Шал онд. Шиг момэд. Андара. Ньой. Андара. Комач. Оо. Өлтөрдөг бас. Сүвэртэй үх юм аа. Аа, сүвэр бага. Харин өгдлөө шүү дээ. Наа ширпи авъя. Маань өчрөө. Ой. Наа ширпи авъя. Ой. Ай, оо. Гүү, чамд наа төмөр орно. Тэнд шүдээр нь хасахгүй. Тангад угаагүй. Заам нь орно. Очгоо. Йоо, заа тийгээ тийгээ. За. Ай. Авирэд зүс явах хэрэгтэй. Хашигатаа. Энийг шалгалтыг бол аваад гооч. Нитон шатад авсан. Би усыг үз гоочхгүй. Яагаад нь зүүн зүүдхэн бэ тий? Юу оглоорахтай. Уул нь дараа зүүдэлтэй ба дараагүй тий. Аа, наас модуу. Тий, энэгүй тэр тийм бэ. Уул гооч бүтэн бодлоо сөрүүлж чийсэн. Харин тийм бүтэн бодлоо. Тий. Тэр энэ яахгүй л тий. Гооч тий. Аа, барах чи. За, энэ дэгээс юм уу? За, алийг нэг харъя. Давай таалагдаад байгаа юм даа надад л. Энэ л байгаа таалагдаад. Тэр нэг нэг юу нугаагүй ч юм уу чи тэр ийлээ. Тэр их хэрэгтэй. Гэвч тийм юм байдаг хүн ч ахаа шах. Тэр байж их байсан юм аа. Хэн юм бэ? Барах хол тэгчих. Дижигээр басагч үлт байгаа юм. Тэрийг өгөөд хоног болт тун байли. Болт нэг тэрийг л авсан. Энэ сайн энийг бас авсан даа. Сайн игээд. Эмээ гинт нэг барах нэг цэг ажиллав. Тэр өөрөөх нь багчнаа гэж. Аймаг дээр нэг бат илгэр гээд нэг цэгтэй өгч юм байна уу?
модны цэглэл төр мэдчихгүй шүү. Модны цэглэл төр хоорой төстэй. Модны цэглэл нэг олон олонгүй багтай. Тийм. Тэр юу нэг ороо авдаг чинь. Хоёр дахь удаа жилийн ахлын ахууч хэрэг. Тэнд дотор л ирээд үзсэн. Дотор нэг байдаг гэж байна. Наа тийм хүн хотод бас нэг том цэглэл үүдэх. Тийм. Тэдний хүн чи харагаад үз. Тэндээ мөн цэглэх юм уу гэсэн хэлээрээ. Тэнд гэрээ мацаад хийдэг нэг кемтэй гарсан байх. Тийм дотор идэх юм байна. Исэн мацаад тиймтэй. Аа тэгвэл гэр идэх юм. Бор модны тавилганууд харагдаж байна. Амжи тамаараа хараад байгаа нь юу? Миний том нүд юм. Гэхдээ бас хотхонд арай дээр юм шиг байна. Тийм үү? Миний ахаа. Тэнгэр задартал. Аа за. Шүдээ цогж нүгээр нэг ууйл авах. Аа хин шиг чинь. Хамаа шиг юм нүрээр юу болох арай гайхамшигтай. Муу дүүш чинь бүгд бүгд хараагүй шүү дээ. Ой, тэр. Дичхэн тамаач ээ. Аа. Одоо. Хуй. Яаштана. Яаштана. Унаач ямар гоё. Өл үзье та. Ямар гоё юм ээ юм яг юм ээ. Таа. Хил бид нэг доктортой хамаг ингээ юу байна. Царайлаг байна. Нүд байна. Хөмсг байна. Царай байна. Амар байна. Хамаачин царав. Шамгаа өгдөд нүд байхгүй, хамар байхгүй. Хоёр тал нь гацсан. Ийм ааш байна бас. Өнөөдөр чи миний юу олчихов? Аа нэг байдг юм шиг. Нойрд үсэл бүр уур нүрээ тэгээд. Яг үсэл уур нүрээ. Аа, гаоо ч гаоо. Жогоо. Тийм байгаад. Тэгээд яолуул. Санаасан дараад яолуул. Уулын тэгэл юм төшөө яваад идэх шүү дээ. Нөгөө нөхөд дараад тэр юм багтсан юм яа. Бэс тэрийг наваад машин багтахгүй хуулинг ин авах шүү. Тэргээл авахгүйсэн. Тэргээл авахгүй. Энд тэр байсан тийм. Энд ч тэр багтчих юм. Уулын энэ хинэд хамаг их уулын хинэд байгаад марлаад байгаа юм. Марлаад байсан шүү дээ. Тэрэн дээр тэгэл зэрэг цалгаар ингэ сууц. Санал гэж байна. Яах вэ тэгтээ хааш ухраад одоо урагшаа явах гэж байна. Атаа л яг нэг юм уу лээ. Та нар зөв нүүрний хуурал үзүүл зөв татаж онно гэж. Яан зэр болгоо шүү. Мөрийгээ тэгэл ингээд юм гэж юм гэж яан зэр. Хөөй. Аюул гэх юм аа. Аа дөө. Оо. Цагаан дан тем үү. Дан тем үү. Яан зэр ил зөв. Оо, нүүрний Тэр мөртэй би л дэлдэл. Намар юм аа. Хүүнэр чи ямар амар ингээ гээ шиг шарт. Талын шиг. Талын алдчихлаа гээд энэ зүгээр мэрэгжлийн төвшин шал өөр нь шүү. Тал шийсээ үлгэн дээр шийчлээ. Бол нэг тосоод байл бол хордон тосчсон. За алхачих дээ. Алхаарай. Штэ. Яа, залах юм уу? Гоё яаж штэ. Яа, жам бол юмэр л уйлчих ээж нь тоо. Ийм ч хийх юм бий. Сэжтэй мэ. Дилт юм цавгач юм. Та душ. Та олон тэ гохин. Олон тэ дөрөв чипс юу заваас юм. Энд цацагч. Хоорондоо бүгдээ чипс заваач. Намаг жоохон бахад ингэж хүмүүс ирдгүй л байсан шээ. Хоорондоо дөрөнгө аваад. Энд нэгэд чинь борт морт идэхгүй шээ. Имэр үрэн ба борт идэхгүй. Алхан дээр дандаа барай анараа янз бүр. Энд дөрөв шиг тоцхон. Бидээс тэгтээ эднийг бодвол ава ажилтай байсан юм байна. Бас ава ажилтай байсан. Бандэл залхуугаараа дуудвал. Тэгтээ л хон монд яваал наагур цагаар яваал гэдэг. Энд дээр үндэ харгоо гараас залхуу гэж. Нэмээс нэг залхуу гэж. Бодоод биш юм шиг хүн хэлж байгаа зүг чидгий. Одоо яг би бодоод биш дээ мэн. Чиста юу чи чадахгүй би чи бодоод биш дээ. Нэг тунаатай байх. Харцуулах юм үү гэсэн. Нэг тунаатай байна гэж ирсэн багчаа. Юм хийх байгаа юм чи
хар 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 шиг гэхдээ хар дуу гэдгсэн чинь би ч бодоод өчтэй юм юм нөө. Тэгээ танаа явж исэн юм да тий. Юм юм дээ би бодоод биш үү гэдэг юм. Хата билгүүнээр гэж залхуу юм бэ. Билгүүнээ миний зам юм. Аа тэгээ юу би нэг л ачи харин нэг тугал уцааг юу шиг нэг юм болонд яваад байгаа юм хоёлаа. Тугал харин нэг дугуйны хүчинд яваад. Бантныг хурдан болоосо яасан ч удаан настай бантаа хийчихсэн. Йоо йоо яа, шүүсэхгүй ажиад их. Аггүй, тэ үлэнсэн шинэ. Ай тэр. Аа, босоод ирчихнэ. За залхуун өрөөд одоо суухгүй. Танай гэл чарын ингэж барьсаас олч баг хүн бас ирсэнгүй дий. Би л ханаа нэний гэсэн сэлүү хүн байл. Тэгэл хүн ихээр хойш яв, жижиг гэр зүйл явна та. Гэр сайхан байна. Гэр харин сайхан байна. Хүчин бий байна. Сэтэл засчихлаа. Шанга ахчин нэг захирал таа. Би ч оюугаа. Захирлыг юм дууралцсан. Бундгав юм даа л ахчин. Яг их үгэл яриад байна. Нэг хотлоо талнаа лөө. Хаад хийж за хатаа хийж юм. Би ч хамаасаа гайдаг юм байна. Ташаар гот нүр авах гэж болж байгаа. Тэр 3 хоногт харалцсан шít би те. Хамтаа суугаад би хоол хийгээ. Ирээд бас 3 хоногт гар бар ийм хэвчтэй гэж. Хоол хийгээ. Одоо жоо өвдөр. Сүүлийн хутан дандаа өөрснөө хоол хийчихсэн л байгаа. За гоог нэ. Аа, зогсоо гэж шүү. Би сондрыг жоо өсгөж байгаад бантгийн амир орой өгцөн баггүй. Тэгсэн чи энаар дэнгиж байгаа амир болж байгаа. Өсгөж байгаа. Хаашигаар утаа? Аа, энэ хаашиг. Тэр юм зэн дараасны үгтэй юм зээ. За, нааш. За, ажил өндөр сайн. Оо, цаа, цаа, цаа. Оо, бас. Чиний ажил өндөр. Сэрсэн. Тэр одоо нөхөр шийдлээ сэдэв. За. Бас нэг өөр газар, шинэ газар орсон. Тэгээд чиний ажил. Аа. Надад бант болсон. Тэр зөв бант хөдлөх хэн зал. Бүүнд гарч. Аан даа гэж зүрх. Чака зөндөө мод юу? Аа. Чака зөндөө мод юу? Чи сэрэг нэрэж. Галц. Чак матан дэваад. Ханаа зүт тас тас чи. Нэг жаа. Би очихгүй. Айгуу том. Аривгүй нэг ч л очих. Байхгүй. Би өгсөн шүү дээ сайн. Тэр. Тоглоом байх. Оо чи шүү. Зөв үнэ болсон сүйлэм. Бид нэ тоглоом болоо тоглохгүй шүү. Бат хэрэм байгаа юу? Бид долоон болгоо бийсэн. Ухаан илүүлээ. Багага. Чи тэр хамгийн чухал юм шиг ядарчих. Сайн юм. Хамгийн зөв. Зөөлөхгүй. Юу ялгаж байгаа гэж хэлсэн шүү дээ. Зөнгөс.
Чөтөр бүтээр ингээ хайчаа. Тэр үед тийм халаад цай байгаа юм уу? Бичэн цай байгаа шүү дээ. Хатан амчил байгаа. Хүмүүс малах бай. Аа яа талаад юм бэ? Яа тоо татхгүй далаа болчихгоо. Гаа даа. Үнийг авахгүй. Заавал яа яа татхгүй. Ингээд хаа. Ингээд үнийг чинь олсон. Зүгээр томчин өөрөө чинь өөрөө жаахан. Аа жаахан яач. Дард үзэж авахгүй. Тэр цагаалх лээ. Аагүй. За маа жаахан энэ дүрэн бай. Торгон дээр зочиж явах гэж байсан. Баасаар бол. Нэг тийм юм. Энийг тарчихсан. Контрол явчих. Одын захтай л байна. Муу харагдсан. Одын захтай гүйдэх юм. Хамдаг юм байсан. Оо, сах найрлж байгаа хөө. Оо, тийм бах. Ариун анасаа ирүүл яваад байна. Энд чад нэг ухсарсан тийм. Сургаа гэдэг. Жичгэн юм. Наахгүй. Шо караа өргө тавьчих юм уу? Зандас. Бид заагаж шүү дээ. Тий. Бидний үргэн гэсэн. Бидний үргэн яваа. Цагаа гэдэг. Тэгээд цагаан гэдэгсэн тэр эрдэнэ ардсан намын дараас эрдний тэр юм уу? Бага. Би тэр чинь яг нэг юм гэдэг юм. Тэр чинь тийм юм шүү. Аа. Би шампур бодож байна. Одоо зөвхөн харагдсан. Одоо нэг хэдэн сартай өгсөн юм лээ. Ха? Зодон то кино нэ чак гэж. Аймаа зодолтой. Айдгүй. За тэгвэл муу пага тэгээ. Яагаад уу шиг бахав. Гарна. Тэгээ магаш нүүдрэсл гар. Хаа нүүдэл үү? Тий. Хизээ. Нүүдрэсл гар. Өнөө я муу тэгээ цаах уу хайд. За. Аймаа тэгээ алж хийчих. За. Даугаас. Мх. Уу тогш тогш. Тайв. Хантин. Яа. Тэ тоо ирсэн нэг орчооч тэ бас. Яасан. Аа маа та үзсэн. Яасан. Аага самж нь. Санж. Хэрэг самж нь. Тэндэ. Аав чинь хэзээ ирэх юм шиг санаж байна. Мэдгүй бодоод 10 сонноод. 10 сонноод явах юм чи аав наа шийд би нэг авах. Аа за за за. Түл ус болж байна. Тийм үү? Аа салцсан шүү дээ. А шинэ юу вэ? Чад юм яг нэ. За. Хаа аа юу вэ? Аяга санаж байна. Аяга санаж. Аяга санаж байна. Би эдэр. Аяга санаж байна уу? Санаж байна уу? Тэг зүгээр зүгээр хамаагүй шүү дээ. Тэгээд ярихгүй. Санаж байна уу? Яад. Яс аав та хэлэх юм уу? Оо, аав та хэлэх юм уу? Хитээс. Өвлөө гарлаа 5 цагт. Маш яав. Тий. Тэгэл. Оо, зөв энэ бас нэлийн том авсан тий. Ингээл хурд авчихсан шүү дээ. Тийм ээ, тийм. Тэгээ гин дэл юм хийсэн юм аа тэгэхээр. Ингээд юу болчих тийм яг. Үсээ тэгсэн юм чи. За. Хагас дэс өвөн байх гэж хаз асуудсан юм. Хазаа нэг байхгүй. За. Хагас дэс өвөн байхгүй. Тавигтай болох юм байдаг. Тэгээд үтэн хөвөг аа. Соёотой болоод хагалаад байгаа. Тэгээр байгаалсан та. Тэгээд манай ах хитэд яг ээж хитэд яг юу яагаад байгаа. Хитэ нөхс ээ хитгүй чи яг ингээд гахаад шямбу гарч байгаа. Ээгэж очиж байгаа. Зөв. Сайн ааж юм аа. Яг юу гэсэн гасан шямбу гаас очих. Юу зөвэл явцсан. Зүү зүү зүү. Тэгээ шамга яг зүйтэн бай. Тэгээ би минь болдгоо. Тий. Хэрчмэй бэ та? Энэ ирээ. Энэ ирээ. Энэ ирээ. Энэ ирээ. Энэ ирээ. Энэ ирээ.
нь ширин мацаж. Тэнгэр суучдлаа. Бицэн нэр гаргаж үлдээ шүү дээ ямар ч юм. Үгүй ээ чөө. Хий. Яг гэж юу байна? Түр мэдчих явж байгаа билүү? Дуу муу хэвчээ авчих болов уу? Дуу муу ахгүй зүгээр. Бичлэгийн дүрсийг. За сайхан цэсч энэ талаач. Энэ жилээр танаа шүү дээ гоё юм тий. Масайхан. Самбарсаас хадлангийн ус байна. Бага яг хадлах нүд хэ хат хөсн тас мо. Тэр тийм баг. Тийчих юм. Арай болоог байна. Арай болоог. Хурд гараад тийм. Бараг ихсэн зэрэг хүнжид жоох юм болж. Тэн тийм баг сүйд бүр. Нүс их юм. Халаараа л юм. Өнгөн дээр нэг сайх хэрнэ. Тийм. Үнэхээр намр хоёрын маш зөвлөх юм гахан бай. Нор дөрж байгааг та болохгүй. Яг цай савар төгч. Савар аймаг юу? Питер. Тэгээд яа апа төрлөө очив. Нүг самрыг төрлөө очив шээс. За одоо прогасарит нэр тасаж байна. Стыдаа. Юу барьж тацж хүчрэхгүй. Чатуу хэн гэж байна? За энэ зэрэг үрч. Одоо сарай л үү? Одоо арай л үрч. Гэтэ ер нь саврыч барай л 9 сарын сүүл юм уу? Тий. Одоо нэг бүгд их гараад зурсан бүгд чинь шүү. Тэгээд энэ болон гэдэг нь бас бүгд төрсэн дөрөг юм. Хачаа нэг банагнаа дөрцөн байгаа. Тэгээд энэ төгөө хатан хураачих. Тэс үүдэ багтэл юм байл. Тэгээ болох болохтай зам туу. Тэгээ би л байна шүү дээ. Шаргалтай байна. Тэгээ дэр хамаагүй л тий. Тэгээ хамаагүй л. Зарч үлдэж байгаа юм байна шүү дээ. Тий. Аа, хаалт тийш дээ байна. Хийх гэдэг суудагаар нь түгэл юм. Дондоо нар мар шийтгэх юм байна. Болцом аль ч хүмүүд үл. Самарч ижилчихгүй л. Танаа хэрэгцтэй юм зөвлөж тээ. Танаа хэрэгцэн. Аа, хэр богд манах гац. Эрэггүйс явуучаа дотор хаал өргөд нэ гэсэн. Энэ жил тэгвэл самар сайтай жимс сосж байгаа юм. Магад одоо юм яах вэ гэдэг нь. Ер нь ичиж ямар ч юм. Өөдрөв шүү дээ. Тэ. Энэ хад орго нь, хүрээний дөрго нь, үзэлцгийн дөрго нь, үзэлцгийн ч одоо баг болчих. Энэ жиг боо анх ширч. Энэ юу хад хүрээний дөрго гэж болчих тий. Өндөр цогцоог бол байчлаа. Өндөр ч онгойч тий. Энэ өндөр ч байхгүй болох шүү. Таанд одоо бүдүүн мөр ирээ. Аа гоо төмөр. Гурав төмөр төмөр байх гэж байна. Манай бол ер нь гараас олцсон шүү дээ. Үнэ л. Ер нь үстэй тань дээр ч хүмүүс гараад байгаа шүү дээ. Гараад байгаа. Ингээд нэгэн гараа байна. Борох гарааг болох. Борох цог хөөрч ирж байгаа. Сэж аа бандаа гоотой гарна. Баях юм. Зүгээр л хэвчих юм. Борох чам бич. Нөгөөд л дөрүүлээ гараа шидчих. Усны бодлоо үзэх хэрэгтэй яа байна шүү. Яг л чийг тоглох. Үсний моо юм аа утсаа. Тавгаг нь өрхөх л үгүй шүү. Тавгах юм гэхэл бол үйлдэл маа. Тэр таарч дөө. Тавгах юм бол өөр нэг юм үсээ ухсах цааш энэ дэл хэрэг юм шүү. Яаж юм. Тавгах юм бол өөр нэг юм бол одоо зүгэл. Бисэл хавгайх усны бодлыг аваад авчихсан.
Төгөөг нь вокал дээр нь дэшгүй гараад л ихсэн юм шиг байна. Бага төгөөг нь дээр вокал таархан байх гэж. Тийм, таархан байх. Надаас ч таархан байх. Тохой тийм. Битэр их жоо хоорондоо нэг. Тамараш яах чинь? Хм? Мараш яах чинь? Хад юм уу татах юм уу? Үгүй ээ. Хэзээ татах юм? 2-3 хоног татсан та. 2-3 хоног л ийм. Юм юм өрөө чи. Өдөрт амьс юм наано цанаа юм шиг тэтэл. Бага ит. Бодлогож юм мараш шууд татдаг л. Дэмээс очих л тий. Тэ дэмээс очих. Хүн хүч олоолаа юм яа. Хүүхаа гэдэг л шүү. Хүүхаа гэж буулгаад ирэх үү. Лиц тийм дэхэн бууцвал. Дур наа нэмэл гараар олж авалч нь шүү дээ. Мэсэн мөсөн дөрөв машин оч. Тэдэн төлөө хагаас ерөнхийдөө сохоо жоохон гүлэх. Тэр машинд нэг машинд багтдаг юм хоёр машин. Хэдэн машин? Юу? Тэнд хийс юм оч. А сургаг нь л хоёр машин. Төлөө нэг машин. Төлөө нэг болох байх. Өдөр өдөр. Тэгвэл яг л шахны өдөр. Тэгвэл төлөөг нь өдөр өдөрт нээлээ гэж ээжи болгох гэсэн юм байна. Миний зөв төлөө мод. Нөгөө төр зугаал цаах хүмүүс маргаашдаг бол тэрэнд явах. Итгэн бэлтгэлээ хангаад байна. Тэ. Би нэг жоохон бэлтгэж байна. Очоод зоолн дэ. Морин дээр морин дээр үдэрч яваа тэгэхээр болордаг тий. Болорно аа болорно. Тэрсийг морь үнд юу юм шүү бөөр бол. Гэтэ гоё ийшээ байгалаа шүү. Бадны дотор өнөө шүү. Хадны дотор дондоо гол урсаа. Аваа дээр гараад нөгөө уцараа ярил. Сонгол уцараа ихтэй гараад дээр фэйс авах гэдэг юм байна. Би цогоос зөв маань үгүй чарын гэвэл самар төгөж ирчихэ. Яаш. Нэг хэсэг надад та. Сайн үйлдэл өгөн. Мат. Тэгэл. Чо. Барлаа цог өгч байгаа юм. Хүүхдээ жоохон хайцсан. Дайлан гэсэн юм байна. Хүүхдээ. Баяр хүртэ. Харалтахгүй дээ. Тэнэ өдөр би ийм хамаагүй эмгтэл. Өдөө гацар сайн юм шиг. Тойр замаар өдөө хөөхтэй. Нээ өгөө. Зүгээр аяач чит. Тоохгүй ах чилий сайн. Хэдэж явах вэ? Аа. Тоглож л үл хэдэж явах. Тийм. Цугний төлөв хөтөлбөр цолгоо. На тэнх. Энэ зурган дээр ямар юм бэ? Өөр хөөх хэрэгтэй шүү дээ. Тэр цаатын зургийг бол гүйцэхгүй л юм зогч л их та тэрний санд тэр чинь аваа олно үү юу юу би хааш арбараа утгах ин чим бол өдөртөө уурсан шүү дээ би зүгдэр байл хэлж байна уурсан гэдэг энэ гарант юм шиг манай гадаад юм яа юм гэр мэлцсэн үгүйад энэ гашаг дөрөд мөрдөд байгаас та тэгэл л цаудаал тавьдаг юм шиг та нар өргөд тамхи болох байсан байх явах тийм бол тийчлээ бол дуусмаа за гуйж юм чак гэдэг асуугаа явах гэсэн үү тэ батбатар татар атом хэрэг Тэнд би бандад үзүүлчихсэн тий. Үх. Машин дотор надад тавиг нь хайрцтай тавиг. Тэр цааш ороог. Би хайрцтай гэдэг нь үзүүлсэн юм.
Яа уу наа шилж яах тийм юм бэ л ват мат юм гэсэн. Аа тийм. Тэр нэг юм дотор л явж байгаа юм байна. Нэр 350 юм гэсэн километр гэж хэлсэн тий. Тэр нэг газар явж байгаа юм байна. Тэр. Хүмүүс орох юм. Таа зүг байх штий. Гүн тэнд ч байхгүй. Нэн болт төвгөө би орон дээр төвчсөн штий. Тэр дээ. Тэр дотор юм. Тэнд байхгүй. Нэг дээд спорт тайч уу. Үчиг өмнө тэр төвг авсан тэнд. Яг тийм. Одоо нэгт юм байхгүй. Утагаар нь би чинь яаж та тавьд. Тэр энэ зүгээс нь яг тавих хэрэг шүү дээ. Аа. Тэр одоо 100 мянга. Ой нүү юу юм. Та нүү залуу яагаад орчихгүй. Танилцсан. Одоо явчих. Өөр тийм. Одоо. Эсвэл нүү санд. Тэр. Та миний хин та орж ирж халасыг. Мама, Hello, girl. Oh! Oh, dear, mama, dear, mama, girl. Para, give me a job. Shara, shara. You just, you just, you just. Oh, my God, I'm so sorry. I'm so sorry. Sandra. I'm so sorry. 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 Ани нэг юм уу гэж байна. Мэч. Хэд юм? Чи гэдэг юм? Портер дээр гарсан байсан чинь. Мам, чакай, чакай. Ой, дай-ка, сильнее,
Ямар их хайлсан гэсэн. Сайн дээр илүү бас айлгүй байж гэсэн. Одоо хоол Бид үүс зурдаа. Хаан дарах юм бэ? Улаан. Thank you.
Удаад үгүртэй юм уу? Үгүртэй юм уу? Тэгээ хөө дэж хайх дэж дэж. Чүү. Тарчод бадрыг үү тээ. Ух ух. Ух яат. Чинхэн хаан ширүүн гараад юм шүү өдөрчээр. Цагаа болоод.
энэ харгу цоо юм шинжил болж байгаа юм тагаа. Яг айгүй юм шиг ачаа. Нэг бид унагдаад байж чадаагүй. Авах чагаа юм. Ноо авах чагаа. Тагаа юм уу? Үеэн байхгүй. Аяа. Мач надах. Thank you.
чи яах вэ? Та нар байгаад үзээ. За одоо ингээд дээрээс нь харин гэдэг үү чи. Хамаагүй. Зэний. Өчигдөр хийсэн шургаагүй. Бэлгүүний нааш та. Яс, там зүгтээ үхгүй нэ. Хөрт юм ийг бас тавд юм болохоо. Хүнс бас уучихчих. Аа. Одоо камер дэрч. Та на тоочо.
Тайраагүй мө. А чистэ тайраагүй байла. Айр болё. Одоо нэг юм байна. Одоо нэг гал хэрэг хийх юм. Асаана бинийг хоёр өгөө. Ийшээ бол хийх юм бүр нэр юм. Түгээ дийх юм аа. Наад гац тоо. За энэ хүмүүсийг сайн хараад байгаа. Энэ баримтжуулж байгаа шүү. Яг гинж боо. Гинжтэй л амар байхгүй. Яг л. Эндээс ингэ. Эгэд нэгэд. Ишгэ гардаг. Ажил яах вэ? Үнэтэй таа та. За үнэтэй. Сүгэл хамжин та. Ой, би юм уу хаалаад. Засаад битгий. Засаад битгий. Гэ, хаалаад жоо өгчөө. Тэгээ, яа гэх юм бэ? Хилээд өгөх. За, айхлаад өгөхгүй шүү дээ энэ хоёр. Ажилт тийх.
одоо ингээд мод цагаалчаад одоо зарах гэж явж байна нэг юм. Ер нь бол гэр бүлэр ингээд юм 8 ээ гэдэг. Одоо ингээд хүүхд мөхтөдөө доголцсон. Эхний хүүхдүүдээ доголцсон. Багаас нь ажил сургалт. За манай жолооч. Одоо модоо зарж баяж байна. Баяж. Ажил нь самар та мод байгаа шүү. Та нар авал самар цөмжин модоо төлчих. Ийм давал та. Тэрсэн тийш очиод 8 ихтэй ахад нэг юм бичлэг. Бас үзчихсэн. Аур юм уу, намр юм уу, тэрийг нь ямар цэнд бол болдохоос асууя. Машинээс өдрөл төр буйны газар явдгаа гэж. Тэр имээ болон тэр шоргагийг бол нэг хаяа хараад гарлаа юм байна. Ил. Надад харагдахгүй л ара уучлаач. Би тэр өдрөөс хаах. Өдөр юм гэж авсан. Бүгийн дуусгаал аваа авчиж байгаа юм чи. Автын нуулаа. Хүмүүс бол бас аваад байна үү те? Агуурч явдаг үс чи биш. Гэвь нэг уудтай юм би ханд авчихв. Чулуудад юу? Юм тавсна уу? Байх шүүс. Вэ чи барах гэсэн штэ. Хойно байх шүүс. Хана уудтай биш. Борох юм уу? Тэ. Чи гэрээс авчихсан да. Бэ бэсэн юм бэс шүү. Гэрээс авсан биш лээ. Байн хинэ бас. Ну борох гэдэг үү? Пүгэг нь үлдээ чи. Ядрагатай маань. Чи ясна ядрага болох юм биш шүү. Юу юм? Юу нэг юм юу гэсэн нхи хүнжил юм уу да? Ихи өнжлөө. Ихи илтгэсэн юм уу та? Тийм их юм ярьж байна. Аа энэ өнжил ихи юм уу? Хаагуур явдгаа чинь. Аа, ортоор чулуутайгаар хаагуур явдгаа. Наад арихаа салснаар явдаа мэнхүү ямар юм бэ? Аа энэ бол арай цагаанх юм байна. Ноо чи хаагуур яваад байгаа шүү дээ. Жижиг юм бэ нуурдуур хаад. Аа яа нэг зам харахаар л гоор хашаал болчих. Эрэгтэй мөнхөгийн хараад гарал юу агийн дарга нэг тодорхойлгоо. Хойло нэг пад гарал юм болсон. Бандаа өчр нааш өгдөө. За хар дээр хар болно да одоо. Бандаа болохоор бандаа чих мэдчихгүй. Чийлх болсон гарсан. Танд нүүр өрөж асуулаа юм байна. Тэр бүтэл улаан айрэмгүүдтэй харалж байгаа юм чи. Иргэдээ арай гайгүй ширж байгаа. 2 3 4-ний дараа. Аа, бүх зүйл тойроод байгаа юм байна. Чиний гайгүй. Аа, наа хүч нь босоо тийж яваад байгаа. Ингэж юу? Наа ингэж явах нь нөгөө чулуун дотроос биш. Тэнгүүд чулуугийн төлөө. Аа, чулуугийн төлөө тийм ээ. Энэ ч мана хаварч байж гэнэ. Тийм шүү дээ. Ийм чулуун дундар явах нь том ачаа яаж вэ? Оо, чи ирэм гэдэг. Хайр уу, анны нас яасан сүхий бэлтээ бит. Тийм үү? Хэнлэг бүр жоохны аюуг сандаа. Энд бүр та болко жоохон байсан чи. Би жоохныхоо бүр санд гэж ингэж ийсэн. Бууяах л оронгуудаа. Бууяахаа аав тань нэг тамхи өгчөөж гээд би бууяахаас тамхи аваад чүдэнцээ зурж чадахгүй наадлын малын үхрийн хашаа юм уу? Пидтэй хашаа л ороод чүдэнцээ асааж чадахгүй. Чүдэнцээ асааж чадахгүй зурж исэн чи ардаас химбэлийн нэг намайг ирэл бариад авсан. Тэгэл энийг хараамаараа гэх. Тэгэл кадр дэс. Тэгэл би санд. Тэрийг санаад. Тэгэл байхгүй байна. Нэмээд идэвс их жоохон жоохон юу. Нэмээ аймгийн улаа юу захихгүйгээр нааша брэмо гэж хөөс. За за за. Хоёр үлэг 3 настай л байсан юм шиг байна. Хоёр юм 3 настай л байсан. Оо тийм жоохноосоо татчих байсан юм. Аав нь бас тэгжсэн юм чи. Энтэйг аав чи нөгөө нэг манай бүлэгч юу та шахатай. Аа. Тэгэл улаан тамхи аваа 4 сард игээд тэнийг юм шиг шахаан дагуулчихсан. За. Тэр өглөө нөгөө шахаагаа унаад нөгөө айлуудаараа бараа тарах юм.
Энийг юм хараад хамдлын яач ба гэсэн чинь шахан дугуур 4 сар дулаан тамхигээд амжсан байна. Энийг хийж байгаа гэж. Тэгээд нэг юм чимэг боолоод чинь нэг бидсэх гээд нэг явсан. Зөө нөгөө савтагийн чинь тавргын нөхөн дотор нөгөө 4 савтаа тамхи авчиж чинь. Ийм бүр нэг болгоо байсаг юм шүү гэж. Буу яа болохоор чихэр болгоо хийж дээ. За за. Нөгөө нэг агентийн нөгөө нэг сарлагтай чихэр нөгөө нэрвий чинь чихэр гоё байсан шүү тийм ээ. Тэрнээс нөгөө хайцхнууд ингэж тавьж байгаа бараагаа хийдэг. Тэрний нөгөө хаяагаар нь хийгээд тэгээ ханы нүдээ нөгөө тэр чихрийг авчиждаггүй юу. Тэгээд алуулсан шүү дээ. Нөгөө ногоос юм гэж. Хавар нэг юм уу юу үгүй юм уу юм шүү. Хавар ноолуур уу юу болоо. Аа би өөрөө ямаг самдаа даавд өгөө чихэр авчиждэг чих тэр оо тэгээ тэгдэг. Тэгэлээ тэгнээл хилэл захын болоод хоёлаа гарлаа. Нээл уйлаа бол бас дууяс нэг аа гэж бахирдаг. Яа ч юм чи энийг хараач. Би нэг өдөхөл юм байх энэ 2-3 хилмэл болчихлиг энэ ямар сони яац юм л миний хилгийж удаад үтсэн чи дотор нь тамаа гэх чи чулуу үйсэн. За за. Тийм тийм хүүхдээ. Тэгэл илдэж хөөгөл нөгөө төр уйлаа. Йоо энэ. Баяраа зурагаад яач вэ? Энэ манайг ихэр энэ усаг бас яах юм? Миний хийж байгаа юм гэж чиний хардаа. Тэгээ аах үү гэдэг тэр их асар өгч юм гэсэн. Ингээл хүүхдүүдийн өмөрөө л өгшүүлээ. Чилсэг юм. Оо, чашууд чи жаваа таа уу гэж дитгэн юм шиг. Цаа. Өдөхөн наал 3 хилчилчих гэж. Яа тийм ямар сони яац. Тэгээ хөтөө төсөн шүү олоолох тий. Юу нэл одоо бандаж бараг энэ төссөн биз тээ тий. Хөтөө тэгэл. Та нар миний яг жоохон дотор тооноос тамиг авсан улгаасныг сонсгоо юм л өөр гайхна. Жоохон 3 настай хүүд гэж байгаа шүү. Үнэн дээр гэрчүүл тий. Тон яг ингээд нөгөө үнэн ордог яг тэр хэсэг ба шүү. Яг тэр нь намайг хүрхгүйгээ тэнд ингээд тамиг авчилчаад аавж яар малтай авчих гэсэн юм шүү. За. Я ороод ирсэн чи ширээ тавиад ширэн дээр сандал тавиад тэрэн дээр авираа тавтын аваад тэгээд манад нэг байдаг хоёр шар шургуул байдаг зүгээр дүн цаа. Тэн дотроо хийчихвүү дээ энэ тамхи байхгүй гэдэг. Нөгөө тэгээд дараа зөвсөд. Кермага дараа зөвсөд. Кермага илүү. Нэг кермага дараа зөвсөд ирсэн. Кермага дараа зөвсөд ирсэн. Тамхи байхгүй. Гэтэл хүүхдүүд тэтгэлээ орцсон гэдэг баг та. Тэр лөө тэгж авирж авч яаж гэдэг чи бас. Ансаа тэгээд нурчихгүй шиг нэг юм авч хийлсэн байх гэж. Яаж Тэвэн хөл хашраадаг гэж тэр. Аав нь жоохноос л орсон л да. Тэгээд бас дуурай тэлээ. Тэгэл жоохон домроос 5 дахь ангид орж ирээл аавын тавнаас буцаагаал хулгаалал татаад орчихсон. 5 дахь ангиас бол тэгэл аавын тавнаас хулгаалал. Аав тэгэл чинь мэдэн шүү дээ. Ингээд 10 үдэн ширгийг тамгүй байвал би ингээ 2-ыг аавна. Цөөхөн байвал 1-ыг аавна. Тэгвэл баригдана. Цөөхөн бол баригдана гэдэг. 4 даван ширгийг бол ингээ 1-ыг аавал аав. Авчингуудаа ингээ хат нэгэж тийш ингээ зихсэлгээд ингээ олон болгож хатлаа. Тэгээд аяг бүтэн хайдаг тамгүйс нэг ширгийг тамгүй авцсан болохоор бас мэдэгддэг байхгүй судалчин гэдэг. Тэнгүүд хамгийн ардлын болонгийнх нь хөмсгний зүгүүрээр сог татаж ингээ яг болонгийн цаасан доорох энэ аав. Тэгэж цулгаалж та. Тэгэхгүй бол баригдаа халуулна шүү дээ. Аристэй. Тэгээ аваа гайгүй сүултээ тамхиныч мөнгөний улгаа тамхигт авч татдаг болоо гэсэн чинь савгаах намайг тамхигт гэж мэдчихэд. Савгаа. Намайг ч нөгөө тэнгүүдээ савгаах чинь за усан дэвчээд. Нүгэл авчихлаа шүү. Дэлгүүр явчихэд. За. Наваа нүг байг зараастай. Тэгээ дараад нь яг хөдөө ирээд хулгайгаар яг тамхигт таад тэр чинь нэлээд сүул сайхан шүү. Тэгээ сайхан. Тамхигт таа байсан чинь болсон байсан шүү. Тэгээ тэгсэн чи имэйл бол хамаг яриа таа да мэдээ чи тамхи тутдаг гал төмөр тамхиулыг. Зээ зээ. Тэгээ имэйл дээр царьсан шүү дээ. Тэгэхгүй наа цулгаагаар татчаа гал төмөр тамхиул тэгээ хамаг байгаа шүү. Аваач тийм хөрөөр бичлэг хайх. Намаг их усанд явуулж их дэлгүүр явуулсан да. Энэ үгүй нэвтий жалаг байсан байгаа болчихээ. Тэр бүр байхгүй болчихсон юм шиг байна тийм. Миний нөгөө жоохон доо унаадаг толгоогоо агалтсан ч ялах. Хүрч юм шиг энэ энэ байш байхаа. Чиний ийш юм шиг. Тань ийш энэ байхгүй жалах гэхгүй. Байсан сая. Байгаа багтуу. Гэхдээ 30 машин бор ингэж ороод ингэж гараад ирчихлээ. Биш биш тэр биш. Тэрнээс наа наах хэвчээ.
Яг энэ толгой энэ явдал байдаг байсан. Сүүлдээ алсаг болоход идэвчтэй юм биш. Үсчүүлтэй машин уусан. Ихтэй. Ихтэй нэг 66 аваа. Хавдгүй үсээрэг аваа. Трактор байхгүй бол. За за. Бол бүх машиныг л барьж үзье гэж бодсон. Лаптоп чонд хатсан чинь эд энэ яваад байгаа машиныг бүгдээр нь би нэг сууж үзьхийсэн. Гөөмөн го юм аа гэл. Тэгтсэн зайлгүй. Тийм л их машин дуртай. Жичиг нэг хөдөөнийхөө аваад дээр бас нэг трактор байдаг ус шттэ нэг. Тий, жичиг. Тэр одоо харагдгаа очиж бас. Тэр тэгэл тэр цагийн сая угаар тэгэл бичсэн бэлдтэй. Одоо ингэхийг зөксөж байгаа юм яаж вэ? Тэгье. Онтоны жоотой нэ. Thank you.
Бидтэй хан шилдэг хагалаа шээ. Хоёрт нь 200 мөнгө шээ. Оо тэгж байгаа. Мөсөнд цоц. Тороосо татсан чинь юугаа татсан чинь олсоо татсан чинь хүчрэхгүй шээ. Тэгэхээр нь тороосоо олсолж байгаа татсан чинь. Харцсан уу? Угзарцсан. Зүгээр татаад гарахгүй шээ. Тэгэхээр нь угзарцсан. Тэгээ энэ тас энэ алтагаас өгдөг гинэ. Оо за багацтай хаалттай. Сая нэг цаг наад нэг юм чинь таран бүдэр шичээд. Уган таран бүдэр авахгүй юус чинь. Техникийн захтар өгсөн чинь машин гой санагдаад тахна. Энд гэдэг хааж өвчөж байгаас. Хааж хаасаа үл өвдөг. Оо явна. Чи богдохон болохоор манай өрөө зүр сайх гэдэг. Та ажлыг үл хэдэг юм байна. Таац нэг авто нэг том загас үйлсэн нэг төгөө нөө байхгүй юм. Байг. Айл голоос ирсэн. Тамирын гол. Тамирын голоос тоо нилээ том юм байсан аа. Тийм, нилээ. Одоо жижигэн байшин татаад байсан 2 загасны толны толгой. Тол гэс тээ. Тэр урт байсан. Нэг нь 1 метр 90 тавтай байсан баг. Нэг нь 1 метр 60 гэдэл. Аавал морин дээр яасан юм. Морин дээр газ олгоод хөргөжсэн гэдэг. Газар хөргөжсэн гэж яриад байгаа. Тийм амир. Ой, ой, гэдэг нь манай ууртай юм чинь. Харин тэгж яах вэ? Тэгээ хүмүүс тэгэр өө мэдхгүй гэдэг, бууях мэдхгүй гэдэг. Аа бол яалчгүй тэгж ярьчихсан. Тэл үнэн л гэж таарч. Батлж яахгүй. Тул өрнө гэдэг чинь бас тэгж байх. Ямар тас нэг 10-аад тул л барьцсан. Одоо байхгүй ч. Ам сайхан дүнэхэл бариуд иши. Хамгийн их байгаа загас нэр нь юу гэдэг энд? Хариус. Хариус. Тэр томууд ирнэ дунджаар. Яг нэг энэ зэргийн л багш шүү дээ. Тэгвэл бол. Бол гэсэн чинь. Тийм. Том нь. Том нь. Жарахаа. Юу байгаад бол. Жижиг надуулчнууд одоо дэгрэг хийгээд урд нэг тогтгоон доо юм руу уусгатал тавтай. Зөө зөө. Зөө зөө. Манайс ийшгүй юм гол ороод байгаа. Бослох юм шүү. Тэгээ. Тэгээ тэгээ. Тэгээ баггүй тань л яри. Тэгээ ярьж байгаа тань юу вэ? Заа, нэг камерын чичг гарлаа да.